Эрхэм хөдөлгөөнд оролцогч иргэд жолооч та бүхний амрыг ирье. Тээврийн цагдаагийн албанаас уран дулааны улирал ирж орон нутгийг чиглэсэн хөдөлгөөн эрс ихсэнтэй холбогдуулан хөдөлгөөнд эргүүлэр хяналт шалгалтыг хийн тогтмол хийн ажиллаж байна. За амрыг ирье. Орон нутгийн замын хөдөлгөөн хяналтыг тэслэгч юм. Тээврийн хэрэгслээ жолооны үнэлгээ шалгасан. Хөдөлгөөнд эргүүлэр Улаанбаатар хотоос гадагш чиглэсэн говь сүмбэр дорн говь, дунд говь, өмнө говь, өвөр хангай, ар хангай, дархан сэлэнг, хинти дорн чиглэлийн Улаанбаатар хотоос гадагш гарч байгаа бүх авцаамуудад хөдөлгөөнд хэлбэрээр хяналт тавин ажиллаж байна. Хөдөлгөөнд оролцож байгаа иргэд та бүхэн орон нутгаас орон нутгийг зоригтой болон орон нутгаас Улаанбаатар хотыг зорж явахдаа тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангаж хамгаалах хүсээ зөөж, хурдаа тохируулж, гэрлээ шилжүүлж, насан туршаагүй хүүхдийг хамгаалах зориултын суудал суулгаж аюулгүй аялахыг цагдаагийн байгууллагаас зөвлөж байна. Бид хичээж байна. Та ч бас хичээгээрэй.